удаагийн сонгуул хуулийн дагуу шударга явагдах хэсгийг иргэний нийгмийн хүндлэнгийн 200 ажиглагч ажиглана. Хуулийн дагуу сонгуулийг улс төрийн намуудын төлөөлөлөөс гадна дотоод гадаадын хүндлэнгийн ажиглагчид давхар ажиглах хэрэгтэй. Дотоодын 200 ажиглагч санаандгүй төвөрлөг аргаар сонгосон 100 хэсгийг хорон дээр санал авах өдөр бүх үйл явц хуулийн дагуу явагдаж байгаа хэсгийг хянана. Эдгээр ажиглагч сонгуулийн хуулийн талаар мэдээлэл авч шат дараалсан сургалтуудад хамрагдан бэлтгэгдэж байгаа юм байна. Наадзах нь лацаа одоо шалгаж гэнэ үү, эсвэл нөгөө автомат машиныхаа дугаарыг танилцуулж гэнэ үү, гэрчилгээг үзүүлж гэнэ үү, тэ энэ бүх процесс аа тэгээ санал авах үйл ажиллагааг санал хураахад одоо ямар асуудал тулгарч гэнэ, нэрсний чагсалтын дагуу биш хүн ороод ирж гэнэ үү, эсвэл одоо хурууны хэн зөрж гэнэ үү, тэ а гих мэтчлэн а дээр нь санал өдөө саналын дүн гаргах, саналыг тоолох энэ процессыг, тоолох дүн гаргах процессыг бүгдийг нь ажиглах болно. Тэгэхээр энэ маань өөрөө ерөөсөө хууль заасан яг тэр процессыхаа дагуу явагдаж гэнэ үү гэдгийг одоо 200 сайн дурын хүн ажиглана. Иргэний нийгмийг төлөөлж байгаа дотоодын ажиглагчид сонгуулийн санал авах өдрийн тэмдэглэл мэдээллүүдэд нэгтгэн дүгнэж 7-р сарын 1-ний өдөр мэдээлэл олон нийтэд танилцуулна. Нэмж мэдээлэхэд энэ удаагийн сонгуулийг дотоодын 200 ажиглагчаас гадна олон улсын 250-аар ажиглагч ажиллахаар сонгуулийн ерхий хороноос эрхээ авсан байгаа. 200 ажиглагч маань цуглуулсан мэдээллийнхаа дагуу ямар явагдчих вэ, энэ маань өөрөө сонгуул маань ямар нэгэн альва нэг зөрчил гарч вэ, зөрчил гарсан бол ямар зөрчлүүд гарсан, тэр маань сонгуулийн дүнд нөлөөлөх үгүй юу гэд яг хөндлөнгийн тэрнээс биш нөгөө ялсан нам бол хамгийн сайхан сонгуул боллоо, нэг нь ялагдсан нам хамгийн муха сонгуул боллоо гэдэг. Тэгэхээр иргэний нийгмийн хөндлөнгийн ажиглагчид бол яг л хөндлөнгөөс энэ сонгуул ямар явагдав гэдгийг мэдээлэх болно. Шудрах сонгуул иргэний нийгмийн сүлжээнээс зөвхөн санал авах өдрөөс гадна сонгуулийн сурталчилгааны явц, автомат төхөөрөмжийн хяналт, намуудын сонгуулийн санхүүжилтэнд мөн хөндлөнгийн хяналт хийж дүгнэлт гаргахаар ажиллаж байгаа юм.